Монгол Улсын Их Хурлын дарга зандах үгийн хуулд Япон улсад хийж байгаа ажлын альчлалыг үргэлжлүүлж байна. Тэрээр өнөөдөр Япон улсын парламентын зөвлөхүүдийн танхимын дарга ноён Ямасакид уулзалт хэллээ. Уулзалт ихэнд Япон улсын парламентын зөвлөхүүдийн танхимын дарга ноён Ямасаки Улсын Их Хурлын даргаыг Япон улсад тавтай зөвчлөхийг хүсээд Ази Европын парламентын түншлэл 9-р уулзалт амжилттай болсонд баяр хүргэсэн. Монгол Японы эдийн засгийн хамтын ажиллагааны хэлэлцээр энэ сарын 7-ны өдөр хүчин төгөлдөр болж байгаа. Монгол улсын хувьд хэлэлцээр хийж байгаа анхны улс болж байгаад баяртай байна. Энэхүү хэлэлцээр хэрэгжснээр хоёр орны эдийн засгийн өргөн хүрээний хамтын ажиллагааг гүнзгийрүүлж хоёр стратегийн түншлэгийг хөгжүүлэхэд томоохон хувь нэмэр оруулна гэдэгт итгэж байна. Сүүлийн жилүүдэд манай хоёр орон олон салбарт найрсаг хамтын ажиллагаагаа өргөжүүлэн хөгжүүлж байна гээ. Улсын Их Хурлын даргаийн хувьд уулзалтын үеэр Японы парламентын зөвлөхүүдийн танхимын даргатай уулзж байгаатаа баяртай байгаагаа илэрхийлсэн. Мөн энэ жил Монгол Улсад болох АСЭМ-ийн уулзалтын цуврал уулзалтуудын эхнийх нь Ази Европын парламентын түншлэлийн 9-р уулзалт байсан. Монгол Японы харилцаанд Япон улсын парламентын зөвлөхүүдийн танхимд түүний гишүүд өтөвтэй хувь нэмэр оруулж ирснийг тэрээр онцолсон. Хоёр талын хүчин чармаалдаар Монгол Японы харилцаанд итгэл бэхжиж харилцаа хамтын ажиллагаа өргөжүүлэн хөгжиж байгаа сэтгэл хангалуун байгаа. Цаашид улс төр эдийн засаг худалдаа хөрөнгө оруулалтын харилцааг стратегийн түншлэлийн зарчмын дагуу гүнзгийрүүлэн хөгжүүлэхийн төлөө байгаа. Энэ жил Монгол улсын сонгуулийн жил болон сонгуулийн дараа шинээр байгуулагдсан засгийн газрын тэргүүнийг 90 оны ихэр Японд дайлчлуулж дараагийн шатны дунд хугацааны хөтөлбөрийг байгуулах хүсэлтэй байгаа. Энэхүү хөтөлбөрт Японтай дунд хугацаанд хамтран хэрэгжүүлэх төсөл, нэн ялангуяа төмөр зам, нүүрс химийн аж үйлдвэрийн кластер байгуулах зэрэг мега төслүүдийг хэрэгжүүлэх асуудлыг зөвлөлдөж тусгах талаар ажиллах хүсэлтэй байгаа гэлээ. Мөн тэд уулзалтын үеэр улс төр эдийн засаг олон улсын тавцандах хамтын ажиллагааны талаар харилцан салцалцлаа.